За өдрийн мэнд төргий шатрын хичээлийг цуурлаар бэлтгэн хүргэж байгаа билээ. За өнөөдрийнхэн хичээлэр шатрын төрсүүдийн нүүдэлтэй танилцъя. Тэгэхээр шатарт нүүдэл хийх гэдэг нь шатрын нэг төрсийг нэг буудлаас нөгөө буудалд тавихыг хэлдэг. Шатрын төрсүүр өөр өөрөөр нүүдэг. А шатарт идэх гэдэг нь болохоор өөрийнхөө дүрсийг авч өрсөлдөгчөөгөө дүрсний буудал дээр байрлуулахыг хэлнэ. Өөрөөр хэлбэл өрсөлдөгчөөгөө дүрсийг хөлөг дээрээс аваад өөрийнхөө дүрсийг тэр буудал дээр байрлуулсан нүүдлийг хэлнэ. За эхлээд тэрэгний төсөл, тэрэгний нүүдэлтэй танилцъя. За энэ бол шатрын тэрэг. Тэгэхээр тэрэг бол хөндлөн шугамын дагуу за мөн босоо шугамын дагуу нүүдэг. Тэгэхээр энэ 5 дугаар хэвтний шугамын дагуух буудлууд болох энэ буудал за D5, C5, B5, A5 гэсэн буудлууд төр буудлуудын аль нэгэн төр бууж болно. За босоо шугамын дагуу бол E4, E3, E2, E1 гэсэн буудлууд төр. За мөн E6, E7, E8 гэсэн буудлуудын аль нэгэн төр нь нүүж болно. За би тэргийг B5 буудал төр нүүлгийе. Тэрг B5. За ингээд тэргийг E5 буудлаас B5 буудалд нүүлгэлээ. Энэ бол шатрын нэг нүүдэл. За энд харин C6 дээр тэрэг байна. За энэ тэрэг хевтэй шугамын дагуу ингэж нүүж болно. За босоо шугамын дагуу ингэж нүүж болно. Гэхдээ энд зам дээр нь E6 дээр морь C4 дээр харин тэмээ байгаа учраас шатрын тэрэг өөрийнхөө болон өрсөлдөгчөөгийн төрсийг давж нүүх боломжгүй. Давж нүүхийг хориглодог. Тэгэхээр энэ за C1, C2, C1 буудлууд дээр давж нөх боломжгүй. Өөрөөр хэлбэл энэ ногоон өнгөөр бүтсэн буудлууд дээр бууж болохгүй. Тэгэхээр тэрэг хөндлөн чиглэлтэй энэ буудлууд дээр бууж болно. За босоо чиглэлтэй Энэ буудал дээр. Ийм бууж болох 6 буудалтай байна. Шатарт өөрийнхөө дүрсийг идэхийг хориглодог. Тэгэхээр энэ тэрэг ингэж морийг идэх боломжгүй. За мөн энэ тэмээг идэх боломжгүй. А тэмээг морийг давж нөх боломжгүй. А тэмээг давж нөх боломжгүй. За зөвхөн энэ буудагц улаан өнгөөр буудагцсан буудлыг аль нэгэн дээр бууж болно. За би тэргийг A6 нүдэн дээр буулгая. Нүүлгий. Тэрэг A6. Сайнд F3 дээр цагааны тэрэг байна. Тэгэхээр энэ тэрэг бол хөндлөн шугамын дагуу ингэж нүүж болно. За мөн ингэж нүүж болно. Өөрөөр хэлбэл 3 дугаар хэвтэй шугамын дурын нүдэн дээр бууж болно. За босоо шугамын дагуу гэвэл өрсөлдөгчийнхөө бол өөрийнхөө бодыг давж нүхийг хориглодог учраас энэ хоёр буудал дээр буух боломжгүй. А тэгэхээр энэ дээр бууж болно, энэ дээр бууж болно. За F2 дээр бууж болно, F1 дээр бууж болно. За өрсөлдөгчийн дүрс байгаа учраас энийг идэж болно. Тэгэхээр энд бууж болно гэсэн үг. За би тэргээр айлын хүүг идэе. Тэгвэл айлын хүү хөлөг дээрээс авч оронд нь өөрийнхөө тэргийг байрлуулна. За энэ тэрэг айлын F6 дээр хүүг идлээ. Энэ бол шатрын нэг нүүдэл. За идэхгүйгээр хөндлөн шугамын дагуу нүүгэвэл тэргийг C3 дээр нүүлгэлээ.
За тэрэг C3. Ийхүү шатрын тэрэгний нэг нүдэл хэвтлээ. За тэрэгний нүдэл бол нэг амирхүү. За одоо тэмээний нүдэлтэд танилцъя. Энэ бол тэмээ. Тэгэхээр тэмээ бол ташуу шугамын дагуу буюу диагональ дэж нүдэг. Тэгэхээр энэ тэмээ бол энэ ногоон шугамын дагуу нүүж болно. За мөн ийшээгээ энэ улаан шугамын дагуу нүүж болно. За энэ тэмээг би G6 будал дээр нүүлгийе. Тэмээ D3-аас G6 нүдэнд нүүлээ. Тэргийн нүдэлтэд ерөөхдөө төстэй. Тэгтээ ташуулдаж нүдэг. За энд нэг өөр тэмээ харагдаж байна. Тэгэхээр тэрэгтэй муу адилхан тэмээ бол өөрийнхөө болон өрсөлдөгчөөгөө төрсийг давж нүүдэггүй. Тэм учраас энд түүний ардлын буудлуудад буух боломжгүй. За мөн өөрийнхөө талын бод хүүг идэх боломжгүй байдаг. Тэгэхээр энэ хүүхдийн байгаа буудлууд төр буух боломжгүй. За тэгэхээр энэ тэмээний буух боломжтой буудал нь энэ буудал, энэ буудал, энэ буудал B2 A1 гэсэн ийм 5 буудал байна. За би тэмээг E1 буудал руу нүүлгэе. Тэмээ E1. За энд нэг өөр тэмээ харагдаж байна. F6 дээр цагааны тэмээ байна. C3 дээр харын морь байна. Энэ тэмээ ташуу шугамын дагуу ийшээ нүүж болно. Энэ дөрвөн буудлын аль нэгэн дээр бууж болно. Энэ. За мөн нөгөө диагоналынхаа дагуу ийшээ нүүж болно. Ийшээ нүүж болно. Өөрийнхөө болон өрсөлдөгчийнхөө төрсийг давж нөхөхгүй учраас энд буух боломжгүй. Харин өрсөлдөгчийнхөө төрсийг идэж бол болно. За би энд мориор тэмээгээр морийг идэе. Тэмээ идэх C3. За энхүү тэмээгээр айлын морийг устгалаа. За устгахгүйгээр нүгэвэл тэмээгээр H4 буудлаар нүгэв. Тэмээ H4. За тэмээний нүдэл нэг юмэрхүү. Тэмээ. За шатар эхлэхэд хоёр тал тусгаар 2-2 тэмээтэй байна. А цагаан нүдэн дээр өрсөн тэмээг нь цагаан ойлын тэмээ гэдэг. За энэ цагаан тэмээ бол дан цагаан нүдүүд төр нүүж явна. За энэ бол цагааны цагаан ойлын тэмээ. Хар талын цагаан ойлын тэмээ мөн энэ байна. За энэ тэмээ мөн цагаан нүднүүдээр нүүж явна. За борлын тэмээ бол энэ. Борлын тэмээ бол бор нүднүүдээр нүүж явна. За хар талын борлын тэмээ бол энэ байна. Цайгуу тусур 2-2 тэмээтэй байдаг. Цагаан уулын тэмээ нь цагаан уулын тэмээг устгах боломжтой. Борлын тэмээ нь эсрэг талынхаа борлын тэмээг устгах боломжтой. Цагаан уулын тэмээ хизээч борлын тэмээг идэх боломжгүй. Яа тэгвэл зөвхөн нэг өнгийн нүднүүдээр тагнж нүдэг учраас. За энд цагаан уулын тэмээ, борлын тэмээ хоёр тусур харагдаж байна. Цагаан уулын тэмээ бол дан цагаан нүднүүдээр дамжсан нь. Энэ өнгөө солино гэж бол хэзээ ч байхгүй. А борлын тэмээ бол бор нүднүүдтэй хүрээ дамжиж нүүн. За тэмээний нүдэл нэг юмэрхүү. За одоо бэрхсний нүдэлтэй танилцъя.
Тэрэг болон тэмээний нүүдэлтэй танилцсаны дараа бирсний нүүдлийг ойлгоход амархан. Бирс бол тэрэг шиг босоо өндлөн чиглэл нүүдэг. Ингэж. Замун тэмээ шиг ташуу шуумын дагуу диагональ дэж нүүдэг. Бирс ингэж 8 чиглэлд нүүдэг учраас маш хүчтэй бодолддог. Хөлгийн төвд байгаа бирс 27 буудлыг хянаж чаддаг. За энд E5 дээр байгаа бирс аль аль буудлуудыг хянаж чадах вэ гэдгийг ногоон өнгөөр тэмдэглэж харуулсан байна. За энд нэг өөр бирс байна. C6 дээр бирс байна. Бирс мөн адил өөрийнхөө болон эсрэг талын төрсийг давж нүүж болохгүй. Тийм учраас энд дуу боломжгүй. За мөн хүүний ард талын буудлыг давж нүүцлэхгүй, морины ард талын буудлыг давж нүүцлэхгүй. Эндээс бирсний нүүж болох буудлууд бол босоо чиглэлтэй энэ буудлууд, за эвтэй чиглэлтэй энэ буудлууд, а ташуу чиглэлтэй энэ. За ийшээ бол тэмээгийн идэх боломжгүй учраас энэ чиглэлд нүх бодол байхгүй. За ийм бодлууд дээр бууж болно. Бирс бол мөн өөрийнхөө талын төрсийг идэж болохгүй. Өөр зөвхөн эсрэг талынхаа төрсийг л идэнэ. За эндээс би тэргийг D4 нүдэн дээр буулгая. За бирс C6 нүднээс E4 бодол руу нүүлээ. За энд F3 дээр цагааны бирс байна. C6 болон C3 нүдэн дээр харин морь тим хоёр байна. За энд бирс хаа шиг нүүжлэх вэ гэхээр босоо чиглэлтэй ингэж нүүж болно. Тэрэг шиг. За мөн хэвтэй чиглэлтэй ингэж нүүж болно. Эсрэг талынхаа дүрсийг давж нүх боломжгүй учраас энэ хоёр буудлын дээр буцуулахгүй. За мөн тэмээний энэ буудлын дээр буцуулахгүй. Ташуу чиглэлтэй ингэж нүүж болно. Ингэж нүүж болно. За мөн энд диагоналын тав нүүж болно. Энд байгаа бирс энэ морийг идэж болно. C3 дээр. За мөн C6 дээр тэмээг идэж болно. За морийг идлээ. За эсвэл тэмээг идлээ. За бирсний нүүдэл бол нэг юмэрхүү. За одоо морины нүүдлийн талаар ярилцъя. Морь бол маш өвөрмс нүүдэг. Морь гээ үсэг шиг нүүдэг. Нэг чиглэлд хоёр нүд яваад зүүн баруун тишээ нэг нүд. За тэгэхээр энэ D3 дээр байгаа морь бол дээшээ хоёр нүд яваад баруун тишээ нэг нүд яваад энэ нүдэн дээр бууж болно. За мөн дээшээ хоёр нүд яваад зүүн тишээ нэг нүд яваад энэ нүдэн дээр бууж болно. За баруун тишээ хоёр нүд яваад дээшээ нэг нүд яваад энэ нүдэн дээр бууж болно. За баруун тишээ хоёр нүд яваад доошоо нэг нүд яваад энэ нүдэн дээр бууж болно. Доошо хоёр нүд яваад зүүн тишээ нэг нүд яваад энэ нүдэн дээр бууж болно. За мөн зүүн тишээ нэг нүд яваад энд бууж болно. За зүүн тишээ хоёр нүд яваад дээшээ нэг нүд яваад энд бууж болно. Зүүн тишээ хоёр нүд яваад доошо нэг нүд яваад энд бууж болно. Морийнхөө энэ 8 буудлын аль нэгэн дээр нь бууж болно. За би энэ морь C5 буюу энэ нүдэн дээр нүүлгэе. За өөр өөр мөн морийг морины нүүдлийг тогтоож авахдаа өөр өөр ингэж тогтоож авч болно. Морь
хөндлөн чиглэлдээ нэг нүд нүгэд ташуу чиглэлдээ нэг нүд нүдэх гэж. Нэмж тогтоож бол бүр илүү амархан цойш болох юм. За дээшний нүд өгөөд ийшээ ташууны нүд нүж болно. Тэгэхээр энэ хоёр дээр гож болно гэсэн үг. За баруун тишээ нэг нүд нүгэд ташуу чиглэлдээ нэг нүд. Тэгэхээр энэ хоёр нүдэн дээр гож болно. За мөн доошо нэг нүд нүгэд ташуу чиглэлдээ нэг нүд нүж болно. Доошо нэг нүд нүгэд ташуу чиглэлдээ нэг нүд нүж болно. Тэгэхээр энд байрлаж болно. За зүүн тишээгээ нэг нүд нүгэд ийшээ нэг нүж болно. Ийшээгээ нэг нүж болно. За тэгэхээр энд мөн ялгаа авахгүй. Үр дүн нь бол яг адилхан. Морь энэ 8 чиглэлдээ нүж болно. Морь бол хөлгийн төвд байгаа морь бол 8 чиглэлд нүж болдог. За энд цагаан морь байна. Морь бол эсрэг талынхаа бол өөрийнхөө бодон дээр давж нүж болдог цорын ганц дүрс. За тэгэхээр энэ C4 дээр байгаа морь энэ хоёр хүүхдийг даваад энэ буудал дээр бууж болно. За мөн энэ буудал дээр бууж болно. Энэ буудал дээр бууж болохгүй. Яагаад гэвэл өөрийнх нь талын тэмээ байна. Тэм учраас энэ дээр бууж болохгүй. D2 дээр мөн бууж болно. B2 дээр бууж болно. За мөн A3 дээр бууж болно. A5 дээр бууж болно. B6 дээр бууж болно. Тэгэхээр эндээс ийм 7 чиглэлд нүүх боломжтой байх нэ. Энэ цагаан морь. За энэ морины нэг өөр нэг төхний тохиол харагдаж байна. За энд байгаа хар морь дээшээ буюу F8 дээр бууж болно. За мөн G7 дээр бууж болох боловч өөрийнх нь талын тэрэг байрлсан учраас энд буух боломжгүй. А харин G5 дээр бууж болно. G5 дээр эсрэг талын тэмээ байгаа учраас энд дүрсийг идэж нүгж болно. За мөн F4 дээр бууж болно. D4 дээр нүгж болно. Энэ хоёр дүрсийг давж нүгж болно. Морь. За тэгээд C5 дээр бууж болно. C7 дээр бууж болно. D8 дээр бууж болно. Ийхүү энэ хар морь 7 буудал дээр буух боломжтой. За хар мороор G5 дээр байгаа тэмээг идэе. За энэ хар мороор C5 дээр байгаа тэмээг идлээ. Ийхүү морь E6-аас G5 руу идэж нүүлээ. За энд нэг үргийн байрал харагдаж байна. Тэгэхээр хөлгийн төвд байгаа морь 8 буудлыг хянаж чаддаг учраас их хүчтэй байдаг. А харин захад байгаа морь 2 буудлыг хянадаг. Одоо энэ морины хувьд зөвхөн B6 болон C7 буудлыг хянаж байна. А харин D4 дээр байгаа морины хувьд 8 буудлыг хянаж чадж байна. За тэгвэл энэ H4 дээр байгаа морь энд бууж болно, энд бууж болно, энд бууж болно, энд бууж болно. 4 буудлыг хянаж чадж байна. Тэгэхээр морины хідэн буудлыг хянаж чадах, хідэн буудалд нүүж чадах вэ гэдэг нь морины хаана байрлаж байгаагаас хамаардаг. Морь төвд байгаа үедээ хамгийн олон буудлыг хянаж, хамгийн олон чиглэлд, хамгийн ихдээ 8 чиглэлд нүүж чадна. Харин буланд байгаа морь 2 чиглэлд
нүүч чадна. А захад байгаа морь бол 3-аас 4 буудалд бууж чадна. За морь бол ингэж нүүдэг. За одоо шатрын хүүний нүүдлийн талаар ярилцъя. Шатрын хүү бол өрг эхлэхэд цагаан талын хүүнүүд 2 дугаар хөвтөй шугам дээр байрлана. Хар талын хүүнүүд 7 дугаар хөвтөй шугам дээр байрлана. Хоёр тоглогч тус бүр 8-8 хүүтэй байна. За хүү бол эхлээд байрнаас хөдлөөг байгаа тохиолдолд өргөшөөгөө 2 нүд нүүж болно. А эсвэл 1 нүд нүүж болно. Ийм хоёр сонголттой байна. А нүүснийхэн дараа өргөшөөгөө зөвхөн 1 нүд өргөшөө нүүдэг. За би энэ цагаан нүд 2 нүд нүүлээ. Харын хөөхд одоо хөдлөөгөө 7 дугаар хөвтэй шугамд байгаа учраас 1 нүүж болно. Эсвэл 2 нүүж болно. За нэг 2 нүүлгэж. За ингээд хөөхд хүү нэгэнт хөдөлсөн тохиолдолд цаашаага нүүхтэй зөвхөн 1 л нүдээр нүүх ёстой. Нэг нүдлэхтэй зөвхөн нэг нүдээр нүүх. Одоо хөдөлчихсөн хүнд 2 нүүх боломж байхгүй. За хар цагааны өвх нэг нүүлээ. Хар тал нэг нүүлээ. Цагаан тал нэг нүд нүүлээ. Хар тал нэг нүд нүүлээ. За одоо хүүгээр хэрхэн идэх вэ гэдгийг тайлбарлая. Хүүгээр хүү урагшаага нүүдэж гисэн идэхдээ дашуулдаж идэв. Өөрөөр хэлбэл D2 дээр байгаа хүүхэд C3 болон E3 дээр байгаа бодыг идэх боломжтой. Хэрэв бод байвал. За одоо энэ харын хүүхдийг харъя. Харын хүүхэд F5 буудлын дээр байна. За энэ хүүхэд өргөшөөгөө нэг нүүж болохоос гадна эсрэг талынхын дүрэс E4 болон G4 нүтэн дээр байгаа учраас энэ хоёр бодны аль нэгийг нь ташуулдаж идэж болно. За тэгэхээр F5 дээр байгаа хүү морийг идэгүүл ингэж ташуулдаж нүгэд идэж болох нэ. Тэргийг идэгүүл ингэж ташуулдаж нүгэд идэж болно. За би морийг идэе. За энэ хүү морийг хүүхдэр идэж нүглээ. За одоо цагаан хариу нүглэ гэж үстэй. Цагаан хүүхдээ энэ хүүхдэр энэ морийг идэж болно. Эсвэл өргөшөөгөө нэг түлхэж болно. Энэ хүүхэд өөрөө 2 дугаар хөвтэй шугамд биш байгаа учраас хөдөлсөн хүүхэд. Хөдөлсөн хүүхэд бол зөвхөн нэг л нүд өргөшөө нү. А эсвэл идэнэ. Эсрэг талынхын дүрс байвал. А энд морь байгаа учраас идэж болно. За ингэж идлээ. Одоо энэ хүүхэд эсрэг талынхын дүрс энэ нүдэн дээр байхгүй байна. Энэ нүдэн дээр байхгүй байна. Тийм учраас идэлт буюу идэж нүх боломжгүй байна. Одоо энэ хүүхэд зөвхөн өргөшөөгөө давшиж нүүж болно. Ташуулдаж нүхийг зөвшөөрөхгүй. Зөвхөн идэж байгаа тохиолдолд давшиж нүүнэ. За харин хүүхдээ давшууллаа. Одоо энэ хүүхд хөдөлсөн учраас зөвхөн нэг нүх хэрэгтэй. Харин энэ хүүхдийн хувьд бол хөдлөөгүй учраас нэг ш түлхэж болно, хоёр ш түлхэж болно. Хоёр сонголттой. За энэ хүүхдийг хоёр түлхлээ. За хүүний нүүдэл ерөнхийдөө нэг иймэрхүү. Хүүний зүрж идэх болон бод болж хувирах талаар дараагийнхаа хичээлээр тайлбарлана. За одоо ноёны нүүдлийг тайлбарлая. Ноён бол хамгийн чухал бод. За ноён бол нүүхтэй хайш хайшаага нэг нүд нүүж болно. Өөрөөр хэлбэл бүх чиглэлд нэг нүд нүүж болно. За энэ E4 дээр байгаа цагааны ноёныг аваад үзье. За энэ ноён өргөшөөгөө E5 руу нүүж болно. Баруун тишээгээ F4 руу нүүж болно. Хойшоогоо F3 нүдэнд бууж болно. За зүүн тишээгээ D4 буудлын дээр бууж болно. За мөн ташуугаараа F5 буудлын дээр нүүж болно.
F3 буудал дээр бууж болно. А D3 дээр нүүж болно. D5 дээр нүүж болно. За ноёны бууж болох буудлууд бол N E3, D3, D4 гэсэн ийм 8 буудал байна. За одоо харын ноёныг аваад үзье. Харын ноёны хөлгийн захад байгаа учраас бүх чиглэлдээ нэг нүд нүүн гэхээр ийшээ нүүж болно, доошоо нүүж болно, зүүн тишээ нүүж болно. За мөн ташуугаараа G7 руу бууж болно, D7 дээр бууж болно. За энд харын ноён бол энэ буудлууд дээр бууж болно. Хөлгийн төвд байгаа ноён 8 буудалд бууж болохоор байна. А хөлгийн захад байгаа бууд ноён 5 буудал дээр бууж болохоор байна. Гур буланд байгаа ноён бол 3 буудал дээр бууж болохоор байдаг. Буланд байгаа ноён бол энэ дээр бууж болно. Өөрөөр хэлбэл ийм 3 буудалтай. За одоо ноёноор яаж иддэг вэ гэдгийг тайлбарлая. Ноён гэхэр өөрийнхөө бууж болох нүдэн дээр байгаа эсрэг талын төрсийг идэнэ. Шатарт хизээч өөрийнхөө төрсийг иддэг үү. За тэгэхээр энд байгаа харын ноёныг аваад үзье. Харын ноён бол өөрийнхөө бууж болох энэ нүдэн дээр байгаа цагааны тэргийг идчих болно. А цагааны ноён бол өөрийнхөө бууж болох буудал гэдэгт энэ гэсэн 8 буудал байгаа. За эдгээрийн энэ хоёр дээр нь харын эсрэг талынхын төрс байгаа учраас идэж орч болно. За би эндээс ноёноороо морийг идэе. Ноён идэх морь. За зүрүүлэт хар тал нь харын тэргийг идсэн гэж бодъё. Тэгвэл ноёноороо дидлоод их тэргийг идлээ. За ноён ингэж иддэг байх нэ. За үүгээр шатрын төрсүүдийн үндсэн нүүдлүүдийг тайлбарллаа. Дараагийн хичээлээр онцлог нүүдлүүд болон ноёны шалааг тайлбарлана. Анхаарал тавьсанд баярлалаа.